Hello everyone. Today I'm greeting you from Gobi Resort, Mongolia. This place has an internationally certified sports hall, so it's perfect for hosting your organization or team's tournament here. So please get to know the details. Манайх тэр жилийн дөрөв улирлаар ирээд одоо өөрсдийнхөө дотоод тэнцээ уралдааныг волейбол хийж болж байна, сагсан бөмбөг, ширээний теннис, бильярд гэдэг зүйлүүдээр спорт зааланд үйл ажиллагаагаа зохион байгуулж болж байгаа. Манай спорт зал болохоор дээрээ одоо дасгалжуулагчдын өрөөнүүд, доод талдаа эмэгтэйчүүдийн, эрэгтэйчүүдийн хувцас солих өрөө, эмэгтэй, эрэгтэй 0 гэдэг яг л одоо нөгөө стандартын дагуу энэ спорт зал ашиглагдчихж байгаа. Тэгээд энэ дээр soft tennis, газрын теннисний талбай, гадаа хөл өмгийн талбай дээр нэг бол зүгээр одоо манайх эсрэг наадам зохион байгуулахад хангалттай том газар талбайтай. Тэгээд энэ дээр одоо бүхэн барилдаа, одоо янз бүрийн уралдаан тэмцээнүүдийг зохион байгуулахад илүү их тохиромжтой байдаг. Ерөөсөө л одоо бүх юм хамт олонны үйл ажиллагаа зохион байгуулахаар бол манай дээр ирээд сонирхоод үзээрэй. Бид нар яг тэр тухайн байгууллагатаа тохирсон багцуудыг, үйлчилгээг та бүхэнд санал болгоод тэгээд хамтран ажиллахад бэлэн байна.